Их Монгол радио 99.7 Улаанбаатар хотод маань 10 цаг 10 минут альчлаа ирсэн байна. Тэгэхээр энэ цаг мөчид бид өнөөдөр төрсөн өдрийн баяранд тохиож байгаа Төв аймгийн Бүрэн суманд суугаа хайртай найз Дэлгэр баяртай зориулсан мэндчилгээг уламжлахаар яг одоо утас руу холболтыг хийж байна. Байна. Аа байна, сайн байна уу? Дэлгэр хоёр багш мөн үү? Мөн байна. За танд энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Ажил үйлс нь бүтэмжтэй байж энэ өглөөг сайхан эхлүүлж байна уу та? Аа, маш гоё эхлүүлж байна. За тэгэхээр өнөөдөр бол таны нарт ертөнцид мэндэлсэн нандин сайхан өдөртөн тохиож байгаа юм байна. Юун түрүүн танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Яг одоо тантай бид нийслэл Улаанбаатар хотоос Их Монгол FM 99.7 гээд радиогоос холбогдож байна. Манай радиогоор дамжуулаад танд зориулсан аялгууд дуугуурын мэндчилгээ ирснийг уламжлахаар тантай холбогдсон байна. Тэгэхээр магадгүй та хинээс мэндчилгээ илгээсэн болоо гэсэн таамаг байгаа лоо? Аа, байна. Манай нэг найз охин. За тэгэлгүй яах вэ? Тэгээд найз охин явуулсан баг гэж бодсон. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр Их Монгол FM 99.7 радиогоор дамжуулаад Төв аймгийн Бүрэн суманд суугаа хамгаас хайртай найз Дэлгэр баяртай нарт ертөнцид мэндэлсэн баярт өдрийн мэндийг чамдаа хүндэтгэн хүргье. Амьдралын сорилтыг хамтдаа туулах найз минь бол чи юм шүү. Алдаж гიშгэхэд минь түшээ тусгах нөхөр минь чи юм шүү. Ийм л сайхан найзтай болохоор би шантралгүй урагшилдаг юм. Ийм л сайхан найзтай болохоор би хорвоод үргэлж бардам алхдаг юм аа. Үргэлж найзтай холоос ч гэсэн санаа тавьж амьдралын ямар ч цаг мөчид үргэлж миний талд хан хэрэм мэд зогсдог мундаг найзаараа би үргэлж бахархаж явдаг юм аа. Найзтай хязгааргүй хайртай шүү. Чи минь ертөнцид мэндэлсэн баярт өдрөө сайхан баярлаж өнгөрүүлээрэ гэд Дундагуй аймгийн Баян жаргалан цумаас таны хайртай найз Наран жаргалаас нь зориулсан мэндчилгээг уламжлахаар тантай холбогдож байна. За баярлалаа. За ингээд хайртай найзаас нь зориулаад чамдаа маш их хайртай шүү. Хоёулаа хамтдаа гар гараасаа хөдлөлцөөд илүү олон илүү сайхан дурсамжуудын эзэд байх болно гэд танд дуучин Лхавгсрэнгийн уран бүтээлээс найз минь гэсэн сайхан дууг зориулсан байгаа. Та утсаа таслалгүй аядууны бэлгээ хүлээн аваарай. За баярлалаа. Найзтай шүү. За та аядуугаа хүлээн аваарай. За баярлалаа. Aynı şovod beştin olsun de gortaştın otlo Şirin bora цонхыг догшлоо Сэтгэл хөдлөн бодолд дурсамж тодроод Нэгэн намрыг ухтлаа нэгэн насыг үтлээ найз минь Бомба би найзуудаа болдоо дурслаа Ухаанаа би найзуудаа харлаа баярлалаа Уулсын цанаас шовоод ирлээ Одохгүй Учрлын дэдэр нүдхэн уулзнаа Амьдралдаа лайдахын өссөн арван жилийн хүүхдүүд байгаас алхам чолдож аш гаргаагүй найз бэ Амьдын хорвоод ганцхан олдох алтан найз минь аргагүй чи шүү. Энхэн орчлон хамтдаа туулах найз Өдөртэй харын газраас нутаг руугаа хүлгэн жоллоо заллаа. Онгод дэшлэн хорло өндрөөс өндөр дүүрэн нислээ. Унда би найзуудаа дуулаа, дурслаа. Ухаандаа би найзуудаа харлаа, хайрлаа. Уусын цанаас шувуу ирнэ одоохой. Учрлын дэдэр мөчхөн уулзнаа. Амьдрал далайдхан өгсөн арван жилийн хүүхдүүд байхаас ахламж холдож ашгаргаагүй найз мэн. Энди хорвоод ганцхан олдох алтан найз минь аргагүй чи шүү. Энхэн орчлон хамтдаа туулах найз мэн. Энхэн орчлон хамтдаа туулах найз мэн. Энхэн орчлон хамтдаа туулах найз мэн. Задарч явхад ухаарал хайрлах нь ч миний найз. Зангаа олохгүй төөрч явхад минь намайг гээд ирэх нь ч миний найз. Уурлаж бухимдсан үед минь уучлалт гуйгаад ирэх нь миний найз. Ганц сайхан үгээр дутаж явхад минь гарцаагүй тэр үгийг онож хэлэх нь ч миний найз юм шүү. Чамдаа найз нь хязгааргүй их хайртай. Үргэлжил найзынхаа төлөө бүхнээ зориулж, үргэлжил найздаа санаа тавьж байдагт чамдаа маш их баярлалаа. Чинийхээ сайхан гэр бүлд нь аз жаргал, эрүүл энх, энэ орчлонгийн хамгийн сайхан бүхнийг хүсье. Хоёулаа хамтдаа гар гараасаа хөдлөлцөөд гэрэл сайхан ирээдүйн төлөө илүү олон дурсамжийн эзэд байх болно. Миний найз төрсөн өдрийн баяраа хизээж мартагдахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэ гэд Төв аймгийн Бүрэн суманд суугаа хайртай найз Дэлгэр баяртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд, Дундгав аймгийн Баян жаргалан сумаас хайртай найз Наран жаргалаас нь зориулсан мэндчилгээг бид уламжлан хүргэлээ. Ингээд төрсөн өдрийнхөө эзэнтэй эргээд холбогдъё. Байна уу? Байна. За, ингээд хайртай найзаас нь зориулсан төрсөн өдрийн сэтгэлийн бэлгийг нь бид танд уламжлан хүргэлээ. Тэгэхээр энэ цаг мөчид бас хайртай найз нь та бид хоёрын яриаг сонсоод сууж байгаа найздаа хандаж та юу гэж хэлмээр байна? За, найзаа үнэхээр баярлалаа. Хайртай шүү. Насна энэ насандаа үнэхээр сайхан найзлах болно. Тэгээ найздаа бас амжилт, аз жаргал, сайн сайхан бүхний хүсье өрөө. Үнэхээр их баярлалаа. Баярлалаа. За, тэгэхээр хайртай найзынхан зориулсан аялгууд дуу хоорын мэндчилгээ таны баяр дээр баяр нэмж чадсан болов уу гэж бодож байна. Тэгэхээр эрхэм хайртай найзтайгаа та минь нөхөрлөл хэмээх энэ орон зайд он удаан жил үерхсэн сайхан найзууд хэвээрээ байгаарай гэж хүсье. За, баярлалаа. За, та нарт ертөнцид мэндэлсэн баярт өдрөө хизээч мартагдахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэ, баяртай. За, баярлалаа. За, баяртай. Баяртай. Их Монгол FM 99.7 радиогоор дамжуулаад Төв аймгийн Бүрэн суманд суугаа хайртай найз Дэлгэр баяртай зориулсан төрсөн өдрийн сэтгэлийн бэлгийг нь бид уламжлан хүргэлээ. Тэгэхээр энэ хөө мэндчилгээг дэвшүүлсэн эрхэм найзад нь ч бас аз жаргал, эрүүл энхийн, орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.